За ажлын хэсэг энэ чинь нийт 8 удаа хурлаа тийм ээ. Тэгэхээр албан ёсны. Албан ёсны 8 хурал боллоо. За тэр хооронд нэлээд олон удаа уулзалтууд бас болсон. За ингээд энэ уулзалтуудын үр дүнд бас ер нь бол ойлголцох тал руугаа бол явж байна. Тэр маргаад байсан гол асуудал хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг тал дээр тодорхой саналыг бид тавьсан. За тэр саналыг нөгөө тал маань үндсэндээ хүлээж авч байна. Бас ахаад тэрийг улан боловсронгуй саналыг тавьж байна. Тэрэн дээр бид бас зарчмын хувьд бол зөвшөөрч байгаа. За ингээд одоо ажиллахаар болж байна. За энэ хооронд дараагийн 7 хоногийн 1-р өдөр хүртэл ажлын хэсгүүд маань ахаад хуралдана. Бусад их хурлаар хилцэх ёстой асуудлуудаар гарч ажиллаж байгаа ажлын хэсгүүд бас хуралдана. Ингээд 1-р өдөр яг тохиролцсон асуудлаар одоо эцсийн төслийг 2 бүлэг дээрээ бол ярина. Ингээд 2 дахь өдөр байнгын ордын хуралдаанууд хуралдаж эхэлнэ. Ингээд дэгийнхэн дагуу нэгдсэн чуулган дараагийн 7 хоногийн төгсгөлөөр болоод асуудлуудаа шийдвэрлээд явах боломжтой боллоо гэж үзэж байгаа. Шинэ батлагдсан их хурлын хуулиар их хурлын чуулган, хаврын чуулган бол 7 сарын 1-нд бол дуусах ёстой шүү дээ. Тэгээ сая инх төвшин даргын хэлсэн энэ хуураар бол их 7 хоногт их хурл бол ажил таарах нь байна. Тэгээ засгийн газараас бас 9.10-ны бямб нэм гаргуудыг ажлын өдөр болсон учраас их хурл бас адилхан ажлын өдөр болж ажиллана. Тийм учраас хэрвээ одоо яг түрүүний хэлдэг 1-р өдөр бүлгийн энэ хуралдаануудаар бид нэр эцсийн одоо тохиролцоонтой хүрч чадах юм бол 2-р өдрөөс бол их хурлын үйл ажиллагаа бас хэвийн үргэлжлээд явах. Тэгээ 10 хүртэл ингээ бүтэн сая өдөр хүртэл хуралдахад энэ өмнөө байгаа одоо шийдвэрлэх зохих асуудлуудаа шийдэх нь болцоо бол харагдаж байгаа. Тийм учраас дөнгөж сая бас 2 бүлгийн ахлагч энэ саналаа Улсын их хурлын даргад бас албан ёсоор тавилаа. Тийм учраас их хурлын дарга бас хуульд өөрт оногдсон эрх хэмжээнийхээ хүрээнд чуулганы хуралдааныг 7 сарын 1-ээс 10 хүртэл бас энэ сонгож хоригдуулахын асуудлыг бас шийдэх байх гэсэн юм хүлээлттэй байна. За тухайн яг тэр тохирж байгаа зүйлүүдээ бид хэд бол 1-р өдөр бүлгийн хуралдаануудынхаа дараа 2 бүлгийн ахлагч бол албан ёсоор бол хэвлэлийнхэн хандаж эцэслэхэндээ мэдээлээ гэж тэг тохирсон байна. Тэгэхээр бас зарим сурвалжуудын мэдээлэлээс үзвэл одоо ардын намын бүлгийн талаас ардын эдийн саналаас тавьж байгаа гэсэн. Зарим их сурвалжийн талаар өнөөдөр бол ярих нь учир дутагдaltaй байна. Албан ёсны их сурвалж бол ингээд яг 2 бүлгийн ахлагчаар дамжиж гарах хэрэгтэй шүү дээ. Энэ албан ёсны их сурвалж 1-р өдөр та бүхэнд бол бүлгүүдийн хурлаан дараа албан ёсны их сурвалж албан ёсны үр дүнгээ танилцуулнаа л гэдэг юм. Зарчмын хувьд ойлголцлоо л гэж хэлж болохд бол яг эцсийн хувилбараар бол 1-р өдөр бүлэг дээр яриад тэгээ хэвлэл мэдээллийнхэндээ эргэж мэдээлье. За.